баярлалаа. Бидний энэ улсын хурл дээр хилцэж байгаа асуудал бүр хим хэмжээтэй нэг тийм логиктой ярьж ямаар байгаа юм шиг санагдаж байна. Ингээ казино гэхээр л одоо хүн алж талдаг, ингээд бие үнэлтгэж явдаг юм шиг яригадаад ах юм. Миний ойлгож байгаагаар энэ би бас зүгээр тодруулж асуумаар байна. 98 оны тэр казиногийн гэдэг юм чинь казино байгуулсан гэж хүмүүс ял аваагүй үсттэй. Казиногийн хуулийг хилцэж явах үед одоо авилах хэл ахуулын асуудалд оролцсон гэдгээр тийм хэрэг гарсан гэж би ойлгоод байгаа шүү. Тэрийг бас тодруулмаар байна. Яг гэвэл тэр тухайн юм нь одоо заавал казиноч биш, одоо уул уурхай байт юм уу, өмч хөрөнгийн өөр хуулийн асуудал байсан байж болно шүү дээ. Тэрэн дээр нэг тодруулгамаар байна. За хоёрдугаарт энэ казиногийн хуулинд онлайн гейминг буюу интернетээр одоо маш их энэ юу бол хөгжиж байгаа. Одоо покер юу гэдэг те. Манай Монголын иргэдч гэсэн юм тоглодог хүмүүс бас байдаг би мэднэ. А тэгвэл энэ нь одоо энэ хуулийнхаа юунд орох уу? Харьяалалд орох уу? Эсвэл тэр хоёр казиноны гэдэг юм уу? Эсвэл тэр чөлөөт бүстэй гэдэг юм уу? Эсвэл одоо интернет гэхээр бас их хил хязгаар нэг сонир болчиход байна л да. Тэр нь яаж ингэж зохицуулагдж байгаа юм бэ? А гуравт түрүү оюун хорлог гишүүн хэрлээ. А Сингапурын жишг байна. Зөвхөн энэ аялал жуулчлал казиногийн орлогоос гадна эн чинь аялал жуулчлал нэрээр тэр ирж байгаа хүмүүс нь тоглоод мөнгө төгрөг одоо арилжаа гүйлгээ их явахаар санхүүгийн систем нь өөрөө дагаад их сайн хөгжих хэрэгтэй болно хаа. Тэрэн дээр нь ямар одоо дэмжих хөшүүрэг гэдэг юм уу, эсвэл одоо хүчин чадал байгаа ямиг одоо манай банк санхүүгийн юмыг яаж хөгжүүлж яаж тэрийг уйлдуулах талаар нь энэ хуйлд оруулсан байгаа юм бэ гэдгийг асуумаар байна. Баярлалаа. Хууль санааш шаарууллаа. Ястуудлаас сангийн ам хариулжээ. За, сод билэг гишүүний хэлсэнчлэн ер нь бол казиног одоо ийм баран талаас нь ойлгож ярих гад байдаг бас нэрээ ийм нийгмийн сэтгэл зүй бол манад маш хүчтэй байгаа юм байна гэдгийг өнөөдрийн би энэ хилцүүлгийн явцад бол харж байна. Тийм учраас бид бас их олон зүйлийг одоо бодож тунгааж бас их одоо засгийн газар дээр маш их сайн ярилцчиж хуулийг бол оруулж ирсэн. Тэгээд өнөөдөр улсын их хурл маань энэ асуудлыг олонхоороо хилэлцээд одоо дэмжих эс дэмжих тухай асуудлыг бол шийдвэрлж гаргах ёстой. За 1998 онд казиногийн тухай хууль орсон тэр үйл явдал, тэр үеийн улс төрийн нөхцөл байдал, тэр үеийн улс төрийн намууд доторх зөрчил одоо ямар асуудлууд бий болж байжсэн бэ гэдгийг бол Монголын түүх бол өөрө бичиж үлдээсэн гэж би боддог. Тийм учраас энэ асуудал бол бас яг сая манай сод билэг гишүүний хэлдэг шиг зөвхөн казиногийн тухай хууль байгаагүй гэдэг нь бол маш ойлгомжтой. Харин магадгүй тэр үед одоо энэ хууль нь батлагдсан байсан бол өнөөдөр бол Монгол улсын эдийн засагт орж ирдэг тодорхой нэг урсгал бас бий болсон. Бид бол эрт энэ зүйлээ олж хараад өнөөдөр цэгцэлцэн байх, эдийн засагтаа хөшүүрэхтэй болсон дэмжиж ийм одоо боломж бас байх байсан байх гэж бодож байгаа. За аялал жуулчлал санхүүгийн салбар хөгжөхөд маш их дэмжлэг үзүүлнэ. Худалдааны салбар үйлчилгээ бол маш хэмжээгээр нэмэгдэнэ гэсэн тооцоо судалгааг бол бид гаргасан. За энэ хуулиар бол бид нар интернет одоо тогломийн асуудлыг яаж зохицуулах вэ гэдгийг бол наривчилж боловсруулж оруулж ирээгүй байгаамаа гэдгийг хэлээ.